За хамтдаа залбирцгаая. Биднийг авар биднийг хайрладаг инэрэнгүй бидний бурхан ааваа. Бурхан таны тогтоосон энэ төгсгөлийн үед энэ ертөнцийн олон хүмүүс дундаас биднийг төрүүлэн дуудаж аварч өгч энэ ертөнциос бид бүхнийг ариун болгон тусгаарлаж үлдсэн амьдралдаа бурхан таны хүсэл алдрын төлөө амьдарч чадхаар бид бүхэнтэй хамт оршиж бидний удирддаг агуу нэгүсэл тань талархаж байна. Энэ цагт эзний үнэт цусаар золигдсон бид бүхэн эзэн таны өмнө хамтдаа цуглаад эзний агуу нэгүслийг магтан дуулж эзний үгнээс суралцсан эзэн таны дотор ариун нөхөрлөл дотор биднийг оролцуулж байгаа талархаж байна. Энэ цагт эзэн та бид бүхний дунд хамт байгаад итгэж байна. Бидний хүн нэг бүрийг эзэн та ажиглан харж бурхан та энэрэнгүй мутраараа бид бүхнийг улам зууран барьж хүн төс бүрд зогстой нэгүслийг буулган хайрлаарай. Коронагийн халдвар төвчнөөс болоод хамт та оролцож чадахгүй байгаа ахан дүүс нарыг байгаа газар бүр дээр нь эзэнтэй хамт байгаа гэдэгт итгэж байна. Орон даяар байгаа бүх хил чуулган, дэлхийд байгаа олон чуулганууд, хүнд хэцүү байдал донд итгэлээ сахин сайн мэдээг тарааж байгаа бүх хил ахан дүүс нар донд эзэнтэй хамт оршин байж үг ба ариун сүнсний хүч чадлаар тэднийг удирдаж эзний сайн мэдээг илүү зоригтойгоор тунхаглан олон сүнснүүд аврагдсанаар бурхан танд баяр хөөр алдарн байхад өсөлж бид бүхний бүхий л амьдрал бурхан таны ариун хүслийг гүйцэтгэж чадхаар эзэн та өөрөө захираарай. Өвчтэй байгаа хүмүүст хурдан эрүүл мэндийг дахин сэргээж өгч эрүүл биеэр үлдсэн амьдралдаа үргэлжлүүлэн бурхан танд үйлчилж эзний хүслийн дагуу үйлдэж чадхаар та туслаарай. Энэ цагт бид бүхэнд илчлэн харуулгыг хүсэж байгаа өөрийн ариун хүсэл мөн бид бүхэн гарцаагүй хэрхэн үйлдэх ёстой тэдгээр зүйлсийг бидэнд заан сургаарай. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дууны багаас магтан дууд болох болно. Thank you.
За Библиэс Галаат 5 дугаар бүлгээс олж уншия. Галаат 5 дугаар бүлэг 1319 дугаараас байна. Хороо ерөөс ахуулаад 26 дугаар ишлэл хүртэл уншия. Галаат 5:22-оос 26 хүртэл. Харин сүнсний үр жимс нь хайр, баяр баясгалан, амар тайван, төвчээр, инрэл, сайн сэтгэл, итгэмж, дүлгүүн зан, өөрийгөө захиргуун юм. Эдгэрийн эсрэг хууль гэж байдаггүй. Христ Есүс тамаатай хүмүүс өөрсдийн махуудыг бузар хүсэл тачаалийнхан хамт загалмаад цовдлсон ажээ. Хэрв бид сүнсэнд амьд байгаа юм бол мөн сүнс дотор явцгаая. Бид нэг нэгнээ өдөн сөрж өөр зураа атаархан сайрхахгүй байцгаая. За энэ үртэл. За шин он гараад Алидийн 2 дахь эзний өдөр болсон байна. Бид өхөнд өгөгдсөн цаг хугацаа хэр их үлдсэнийг мэдэхгүй байгаа ч гэсэн. За тийм их хугацаа үлдээгүү гэдэг нь бол тодорхой. Дээрээс нь бид өхний үед эзэн ирнэ гэдэг нь түүнд итгэж бид нар найдаж болохоор байна. Бид өхөн бурхны тогтоосон түүхийн төгсгөлийн үед амьдарч байгаа гэдэг нь тодорхой байна. Бүх ертөнцид сайн мэдээ тараагдаж. Тэнгэр газар дэх тэнгэрийн доорх бүх зүйлд тогтоогдсон цаг хугацаа байдаг гэсний дагуу бурханы тогтоосон тэр төлөвлөгөө зорилго бүгд биелэгдэх юм бол эзэн төгсгөлд нь энэ газар дээр дахин ирэх болно. Эзэн дахин ирж байгаа тэр өдөр аврагдсан итгэгч нарт бол найдвар нь биелэх алдарт өдөр байх болно. Харин аврагдж чадаагүй хүмүүст бол бурхны уур хилэн шүүлт буух тэр өдөр байх болно. За энэ бүхнийг хараад үүний үүдэн дээр ч ойрхон байгааг мэдэхтүн гэж хэлсний дагуу энэ бүхэл зүйлс бидний үед биелэгдэж гисэн байна. Өнөөдөр ч тухай эзэн ирлээ гэхэд Библиэлд заахан зэгсэн алдаа гарах зүйл байхгүй гэдэгт итгэж байна. Бид үхэн Енохийн адил энэ газар дээр бурхны уур хилэн шүүлт буухаас өмнө амьд дээр эзнийг угтан авч болох тийм үед
амьдарч байгаа гэж бодож байна. Бурхан бид бүхнийг аварсан зориг бол мөнхийн бурханы улс болон тэр мөнхийн алдар сууд оруулахын тулд байна. Тэгвэл аврагдсны дараа бид бүхний үлдсэн амьдрал болон аврагдсан хэдий ч гэсэн хараахан өөрчлөгдөөгүй байгаа урдын тэр зан чанарууд бурханы ариун сүнс үгээр өдөр бүр түүнийг шинчилж бүрэн дүүрэн болсоор дахин ирэх эзнийг угтаж болох. Тэгээ эзэн ирэх үед одоо зэмлүүлэх зүйл өөсөө ичих зүйлгүйгээр магтаал алдрыг авах зохистой тийм хүн болох хэрэгтэй гэсэн үгийн дагуу эзнийг дахин угтаж явах бэлтгэлээ хийнэ гэдэг нь бид бүхний амьдралын зорилго гэж бодож байна. Түүний төлөө Бурхан бид бүхэнд цаг хугацааг зөвшөөрөн өгсөн. За бас нэг зүйл нь хараахан аврагдж чадаагүй байгаа тэдгээр өрөвдөлтөө сүнснүүдэд сайн мэдээг тараах тэр асар чухал үүргийг Бурхан бид бүхэнд өгсөн байна. Тийм учраас бид бүхэнд өгөгдсөн энэ цаг хугацаа дэндүү чухал юм. Цаг хугацаа богино байна. Бүгдээрээ бас ямар хүмүүс болох ёстой вэ? Бас бид бүхэн юу хийх ёстой вэ гэдэг нь дэндүү чухал хэрэг болж байна. Гэтэл бид бүхэн одоо хүртэл дэндүү сул дорой хивээр байгаагаа бас мэдрэх юм аа. Тэгэхээр бүгдээрээ гүрч хилөө Бурхны энэрэнгүй тэр хүч чадалд нь найдаж эзний өмнө илүү бүрэн дүүрэн болохын төлөө залбирч явах хэрэгтэй гэж бодож байна. Өнгөрсөн удаа үргэлжлүүлээд ариун сүнсээр дүүрээ гэсэн сэдвийн дор сурж байгаа. Ариун сүнсээр дүүрээ гэдэг нь эзний тушаал юм. Яагаад вэ гэвэл ариун сүнсээр дүүрэхгүй юм бол хэвийн итгэлээрээ амьдрах боломжгүй юм. Дүүрэл гэдэг байгаа нь энэ аяган дотор ус за пик гүчит дүүрхийг одоо дүүрэл гэж хэлж болохтай адилхан эзний хайр болон эзний үг болон эзний тэр зан чангаар бид бүхний доторх хүмүүс маань дүүрхийг дүүрэл гэж хэлээд байгаа. Матай 5:48 дээрээс харуул Тэнгэрлэг эцэг чинь төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Төгс бай, дүүрэн бай гэдэг нь адилхан агуулгатай болоо гэж бодож байна. Баг багаар эзнийг дуурайгаад явж байгаа. Бурхны зан чанар дотор маань биелэгдэж байгаа. За тэр дүрхийг хэлж байна. Тийм учраас баг багаар дүүрэг чинээгээрээ бид бүхний хуучин хүн баг багаар алга болох болно. Үүнийг бид нэр хүсэн тэмүүлэх учиртай дарсна бүсөхдөр эсүүгээс хит самурл үе харин сүнсээр дүүрээрээ гэсэн Эфес 5:18 дугаар ишлэлдэр хэлсэнчлэн дарсна бүсөхдөр сарсан согтуурна гэдэг чинь дарсан дарихын цогтуура тийм ээ оюун санаа норж гараад л янз бүрийн зүйл хийгээ яваад байх юм биш. Тэгэхээр энэ ертөнцийн бүхэл хүмүүс ямарваа нэгэн зүйлсээ согтож амьдарч байгаа гэж хэлж болно. Зарим хүмүүс нь мөнгөнд согтож байна. За зарим хүмүүс нь эсрэг хүйснийхээ асуудалд согтож байна. За алдар тэгээ ирэх мэдэл энэ ертөнцийн олон төрлийн шунлуудад согцоор ингээд бүх насныхаа дурш оо солиорлоор дүүрэн байж байгаа дөхөсдрүү одно гэсэн үгийн дагуу. Тэгвэл согцсон хүн бол өөрийн ухаантай байхгүй байна. Тэгээ янз бүрийн зүйл хийчихэд хүн алж хайчхад оо надад санагдахгүй байна гэдэл шал дэмий юм ярьж идэг шүү дээ. Үнэхээр бодитоор өөрийн ухаангүй явж идэг хүмүүс байна. Тийм учраас дарсанд бүх согтуураа. Энэ ертөнцийн бүхий л одоо махуудын хүсэл тачаалаа дагаад битгий амьдраа гэсэн. Харин ариун сүнсээр дүүрээрээ. Ариун сүнсээр дүүрэх юм бол энэ ертөнцийн гэм нүглээс хол байж болдог байна. Бурхны дотор үйлдэх боломжтой байдаг учраас тэр юм. Галаат 5:16 дугаар шилдэрээс сарвал сүнсээр яваа. Тэгвэл та нар махуудын хүслээ гүйцэлдүүлэхгүй ээ.
Тэгээ махуудын хүслээ гүйцэлдүүлэхгүй гэсэн үг байдаг. Тэглээр ариун сүнс болон Бурханы нэгүсэл ба үгээр бид бүхнийг дүүр гэж махуудын тэр хүсэл махуудын тэр завхарсан зан чанарыг дагаад амьдрахгүй байхаар тусалдаг байх нэ. Тийм учраас ариун сүнсээр явах юм бол махуудын хүслээ гүйцэлдүүлэх бай гэсэн. Ариун сүнсээр дүүрэй гэвэл ариун сүнсийг дагаад амьдрий гэхийн тулд ариун сүнсээр дүүрэх хэрэгтэй. Ингээ ариун сүнс нь бүрэн баригдах учиртай байна. За тийм учраас бид бүхний энэ биеийн дотор бол гаднаас өөр муу тэгээ бактери ороод ирэх юм бол бидний бие дотор түүний эсрэг тэмцэж чаддаг. Тэр даргалааны эс байдаг гэж байгаа ч тийм цагаан эс ч гэсэн байна. Тэгвэл бидний биеийн дотор хүртэл ийм тэмцэл байна. Энэ тэмцэлдээ ялах юм бол та нөгөө өвчин нь өнөөх үнэ захирддаг байна. Ингээ сулардаг байна. Тэрнээсээ бол өөхөх тохиолдол ч гардаг. Тэгвэл коронавигийн эсрэг одоо бүгд тэрий тэмцэж байна. Маска зүүж чинь, вакцина хийлгэж чинь гэдэг чинь дайм байхгүй дээ дайм. За дээрэс нь тайн эмнэлгийн ажилтнууд ямар их зов зүдэрч байна тийм коронавигийн эсрэг ихээр тололдож байна хүн болгон л тийм байна за үүнээс илүү бүр хурц ширүүн тулаан гэвэл нүдэнд үл үзэгдэх сатананы эрх мэдлийн эсрэг тэмцэж байна тэгэхээр бидний биеийн дотор хүртэл бурхны төлөө амьдрий гэсэн ариун сүнсний хүсэл байдаг гэтэл үүнийг эсрэг гүйцэтгэх бас махуудын хүсэл байна тэгэхээр махуудын хүсэл нь ариун сүнсийг эсрэг гүйцэтгэх сүнсний хүсэл нь махуудыг эсрэг гүйцэтгэх ингээ хоорондоо тулалддаг гэсэн энэ тэмцэл Тэгэхээр энэ тэмцэлд ялахын тулд яах хэрэгтэй байна вэ? Ариун сүнсээр дүүрэхээс өөр харахгүй байна. Ариун сүнсээр дүүрэхгүй юм бол аврагдсан хүн хэдий ч махуудэ дагаад амьдрахаас өөр аргагүй байгаа юм. Үгийг сонсоол, үгийн дагуу амьдрах гадл, зин сэтгэлээсээ хүсээдэл, залбирадл, магтан дуудуулаадл, Бурхны хүсэл алдрын төлөө зөвхөн амьдрна гэсэн магтан дуудуулаад байгаа хэрнээ яагаад бодитоор тэгж чадахгүй байна вэ? Бодитоор Бурхны үгийг мэдж байгаа хэрнээ хэрэгжүүлэхгүй. Залбирахдаа Бурхны хүслийн дагуу амьдруулаач гэж байгаа хэрнээ дэрний дараас өөрийнхөө дур араа амьдэрдэг. Гэхдээ энэ яагаад ингэж байна вэ гэхлээр ариун сүнс тэр хүний зүрх сэтгэлийг та хараахан захирч ингэж удирдах чадахгүй байгаа учраас ийм байдалд орчиход байгаа юм. Тийм учраас бүгдээрээ ариун сүнсээр дүүрэхин төлөө хүсн тэмүүлж ариун сүнсийг дагаад амьдрахыг бид өөрсдөө хүсэх хэрэгтэй. Аврагдах маань үртэл өөрөө сүрэх гим нүгэлтэй гэдгээ мэдээд чин сэтгэлээс үсчиж аврагддаг үсттэй хүмүүс тэгдэг. Зарим хүмүүс Их амархан аврагдаад байгаа юм шиг ирнэ. Яагаад би ингэ сонсоод байгааг хэрнээ аврагдаж чадахгүй байна вэ гэдэг. Жишээ шалтгаан байлгүй яах вэ? Чин сэтгэлээсээ аврагдахыг хүсн тэмүүлэх хэрэгтэй үсттэй. Цангасан нэгэнд ус өгдөгтэй адилхан энэ сүнслэг энэ цангаа. Та усанд орсон живсэн хүн ам авраарай гэж чин сэтгэлээсээ хашгирж байгаа тэгж тэмүүлж байгаа хүнийг л бурхан олж авардаг байна. Аврал аврал л заврахгүй болин л эцгэшин шиг. Нэгэд өх юм бол аврагдах боломжгүй. За тэгэхээр ариун сүнсээр дүүрхийг чин сэтгэлээсээ хүсн тэмүүлж бурхны хүслийн дагуу амьдрахыг хүсээд байх юм бол бурхан туслах болно. Тэгэхээр ариун сүнсээр дүүрсний үр дүн нь юу байх вэ? За янз бүрийн зүйл байна. Тэгэхээр тэр донд бид өхний сурж байгаа Галаад 5-ын 22-оос ахуулан гарч байгаачлан ариун сүнсний үр жимсийг ургуулдаг байна. Христ Есүсийн хүмүүс өөрсдийн махуудын хүсэлд ачаалтай хамт загалмаад цовдлсон. Тэгвэл өөрийнхөө махуд хүсэлд ачаалыг загалмаад дээр цовдлсон. За тэгээд ариун сүнсээр бид нэр амьдраад байх юм бол ариун сүнсээ дагаад амьдрах хэрэгтэй. Ариун сүнсээ дагаад амьдрах юм бол ариун сүнсний үр жимсүүдийг ургуулна үстэй. За ингээд ариун сүнсний үр жимс бол гарцаагүй гарч ирэх хэрэгтэй. Алюминий мод юм бол алюминий модоо ургуулах хэрэгтэй. Усан үзмийн мод юм бол усан үзмийн жимсээ гаргах хэрэгтэй. Дахин дэрсэн Христ итгэгч хүн ариун сүнсний үр жимсийг ургуулах хэрэгтэй. Гарцаагүй энэ гарч явах хэрэгтэй.
ариун сүнсний үржимс гэхлээр ямар нэгэн онцгой зүйл гэж бодоод л онцгойс хүмүүстэл гарч ирдэг гэж боддог. Гэтэл үгүй. Бүхий л Христ итгэж хүмүүст гарч ирдэг. Адилхан ариун сүнсийг авсан учраас ариун сүнсийнхний үржимсийг ургуулах хэрэгтэй. Үүний хүсн тэмүүлэх хэрэгтэй. Аврагдахыг хүсн тэмүүлэхгүй бол аврагддаггүйтэй адилхан ариун сүнсээр дүүрхийг хүсн тэмүүлэх хэрэгтэй. Ариун сүнсний үржимсийг ургуулахыг хүсэх хэрэгтэй. Залбирах хэрэгтэй. Тэгэд боломжтой өөрөөсөө гарах зүтгэлийг гаргах хэрэгтэй. Дэгжиж бурхан туслан нэстэй. Тэглээр энэ 9 төрлийн үржимс дотор хамгийн сүүлд нь өөрийгөө захирахын талаараа одоо үгнээс олон үгийг хэлж өгч байна. 1-р Коринт 9:25 дээрээ сарвал тэмцээнд өрсөлдөгч бүр бүх талаар бие захирах чадварт өөрийгөө дасгалжуулдаг аж. Бүгдээрээ хийж байгаа энэ итгэлийн амьдрал бол дайн тэмцээн юм. Тэгэлээр тэр тамирчин хүн 1-р байранд орох гэж бүх хүчээ дайчлал гүдэг шиг бид өхөн урд байгаа тэр барайг хараад дуудлагын шагналыг хараад бүх хүчээ дайчлаад гүйж байгаа юм шүү гэсэн үг бас байдаг үстэй. Итгэлийн амьдралж гисэн ялах хэрэгтэй. Бүх талаар бие барих чадварт өөрийгөө дасгалжуулдаг. Бүх талаар гэдээ байгаа дотор олон зүйлсүүд байгаа шүү дээ. Ингээдлэр энэ өөрийгөө захирахын талаар мэдэх ёстой олон үгс байна. Бүхий л зүйлс дээр өөрийгөө захирах хэрэгтэй. Энэ өөрийгөө захирна гэдэг чинь бүхий л зүйл дээр тийм ээ сайн мэдээ тарахад зохицхойч тийм ээ илүүч биш дутууч биш. Өөрийнхөө хүсэж байгаа зүйлс дээр хамгийн тохиромжтой тэр байр суурь байх нь өөрийгөө захирах гэж байгаа юм. Тэгэлэр хоол хүнс ч гэсэн сайн зүйл гэлээч дэндүү хидчих юм бол хүн өвчлөнө. За бас хидэрхий идэхгүй байх юм бол тийм ээ. Бас өвчин тусна. Инхлэр чинь хооронд маш тохиромжтой. Бүхэл зүйл тийм байдаг шүү дээ. Дасгал хөдөлгөөн хэтрүүлээд хийчих юм бол бас эрүүл мэндэд халгаатай. А хийхгүй болохоор бас эрүүл мэндэд муу байдаг үү дээ. Тэгэлэр хамгийн тохиромжтойгоор хийхэд л өөрийгөө цагирах уу гэдгээр бас илэрхийлж болохоор байна. Англиар бол тийм ээ. Self control гэдэг байгаа ч тийм өөрийгөө захиргаадахыг хэлээд байна. Тэгэлэр өөрийгөө захирчин өөрөө өөрийгөө ингээд жолоод өч юм. Тэгмээ өөрийгөө ингэж алавдах. Ягаад өөрөө өөрийгөө жолоод өч ингэж захирч байх хэрэгтэй вэ гэхээр энэ махуудын хүсэлд ачаал гэдэг юм байна. Энэ махуудын хүсэлд очихыг дураар нөрөхчүүл өөрийн дураараа авирлах гээд байна. Тэгэлэр энэ захирна гэдэг нь маш чухал асуудал болж байгаа юм. Зарим хүн тэмээ хамаагүй юм ярьчихад л юу гэдэг вэ гэхээр миний зан чанар ийм болохоос ойлгоорой гэлээдг. Гэхдээ юу яриад байгаа энэ хүн? Хүн аль хайчихад уучлаарай гэж байгаа тал адилхан биз дээ энэ чинь. Тэр буруу зан чанараа тэмээ өөр ганцаараа байхдаа л тэр зангаа авираа гаргана үуч тэмээ. Яхалаараа бусдад тийм хохирол учруулна вэ? Ганц үгнээс болоод ямар хүн сэтгэлдээ шархалдаг үлээд энэ чинь. Зан чанараа жигсэн Христ итгэгчүүн засах хэрэгтэй. Зан чанар засахд хэцүү гэдэг ч гэсэн засах л хэрэгтэй. Ариун сүнс тэр хүний зан чанарыг хүртэл застгал байхгүй. Христ дотор байвал шин бүтээл мөн харагтун хуучныг өнгөрч шин болсон байна. Бид бүхэн аврагдсан юм бол Христ дотор байгаа үсттэй. Христ дотор байх юм бол шин бүтээл болсон юм бол шин бүтээл шиг амьдрах хэрэгтэй үсттэй. Хуучныг өнгөрсөн шин болсон байна. Шин тэнгэр шин газарт орё гэвэл шин хүн болох учиртай. Шин хүн болый гэвэл яах хэрэгтэй вэ? Шин болчлоо гэдэг хуучин зүйлсүүд нь үлдчихсэн байгаа учраас энэ хуучин хүний үйлдэлтэй тайл хаях хэрэгтэй. Үнний ва зөвхт байдал ариун чанар дор бүтээгдсэн бурхны шин хүнийг өмсөө гэсэн. Тэгвэл тэр хуучин зүйлсүүд тайлж байгаа шин зүйлийг өмсөе. Буруу зүйлсүүдээ хаяад орхих хэрэгтэй биз дээ. Зан чанараа хүртэл муу зан чанар байх юм бол түүнийг захиргаад ариун сүнс захирна гэдэг гоо чинь тэрийг чинь засахыг хэлээд байгаа байхгүй. Энэ сэтгэл хөдлөл гэж зарим хүмүүсийн сэтгэл хөдлөлөө захирч чаддггүй уур нь үрчих юм бол зүгээр нүүр нь үрчээгээл зүгээр
Зүгээр л энэ зүгээр сэтгэл хөдлөлөө барьж дийлдэггүй хүн байдаг гэж тэ. Тэрнээсээ болоод том асуудалд орооцолддог. Энэ сэтгэл хөдлөлөө жигсэн захирах хэрэгтэй. Сэтгэл хөдлөлөө захирч чадахгүй бол том асуудал үүснэ шүү. Энэ захирна гэдэг байгаа үг маань өөрөө тийм ээ өөрийгөө захирахыг хэлээд байна. Өөрийнхөө зан чанарыг жигсэн захирах хэрэгтэй, өөрийнхөө сэтгэл хөдлөлийг захирах хэрэгтэй. Бас шунлаа жигсэн захирах хэрэгтэй. Хүндрэлтний энэ зан чанар болох энэ зан чанараа хүртэл захирах хэрэгтэй. Өөрийнхөө бардам байх гад байгааг хүртэл захирах хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө дураараа амьдрах гэсэн тэр оо завхаарл тэр залхуурлыг жигсэн захирах хэрэгтэй. Энэ би энэ дотор бол үгүй мэдээж хийх дурггүй шүү дээ. Ажил хийх дурггүй энэ бий бол. Сурагч хүн хичээлээ хийнэ гэдэг нь тийм амар зүйл үү? Үгүй чи хийхгүй бол болохгүй учраас л хийж байгаа юм. Тэ мэ? Ажил явж байгаа хүн очил захирлынхаа харцыг дагаад л лайсын дагаад л тэр ажлаа сайн хий гэвэл хэцүү байхгүй. Тэр чинь зовлонтой. Махад бол дурггүй. Дэглэж гэсэн хийдэг л үү дээ. Хийх дурггүй байсан ч гэсэн хийж байгааг л өөрийгөө захирах гэдэг юм. Хийхийг хүссэн ч гэсэн муу зүйлийг хийхгүй байгаа нь бас өөрийгөө захирах юм. Тэгвэл ийм зүйлсүүд ямар олон байдаг вүлээ дээ. Тэгээ өөрийн дураар амьдрах энэ зүйлээ жигсэн захирах хэрэгтэй. Залгуурлаа чи захирах хэрэгтэй. Өргөмжлөгдөй гэсэн зүрх сэтгэлээ жигсэн захирах хэрэгтэй. Хүн байна шүү дээ. Бусдаас илүү өргөмжлөгдөй гэсэн нэг тийм сэтгэл нэг өнгөрөө зан нэг тиймэрхүү зүйлүүд байдаг үү дээ. Нэг жоох юм мэдчихэрэ мэддэг юм шиг царайлал байгаа юм шиг царайлал тийм ээ илүү ухаантай юм шиг царайлал. За тийм зүйлсүүд байна шүү дээ. Энэ бол буруу зүйлсүүд ээ дээ. Үүнийгээ захирах хэрэгтэй. Тэгэлээр энэ захирна гэж байгаа нь бид бүхний эдгэлийн амьдралд дэндүү чухал зүйл байна. Тэмэ хол хүсэлж гисэн эдгэх хүсэж ийн гэл бүх юм идээд ээж болох юм уу? Энэ хол хүслэж гисэн захирах хэрэгтэй. Энэ үг хилээж гисэн захирах хэрэгтэй. Хэлхийг үсэн үгээ бүгдийг хэлж амьдрах чадахгүй хүн. Хэлхийг үсэн үгэлэж гисэн хэлэхгүй байх үе олон байдаг юм аа. Тэмээсэн хүн бүр сонсохтой дүргүй ярихтаа удаан бай. Тэгвэл мунхаг нэгэн олон үхтэй байдаг юм шүү гэсэн. Яг 3 дугаар бүлэг дээрээ сарвал хэдийгээр тийм агуу том тэр усан онгоц байдаг ч гэсэн залуурчны хүсээр явдаг аа. Тийм өчүүхэн гал ямар их ой модыг шатаадаг үлээ. Дөрөвчлэн хилж гисэн биеийн жижиг эрэгтэн атла агуу том зүйлсээр сайрахдаг ажээ. Тэгвэл энэ хилээ буруу ажилуулах юм бол үхнэ. Тэгвэл хил гэдэг амьлуулах бас өхүүлэх хүчтэй гэж байна. Аимшигтай байгаа гэж байна. Тийм учраас энэ үгээ захирна гэдэг чинь маш чухал. Өөрийгөө захирах хэрэгтэй. Христ итгэгч хүн өөрийгөө захирах зүйлсүү дэндүү олон байна. Эфес 5 дугаар бүлэг дээрээ савл цаг хугацааг үнэл гэсэн. Энэ өдр хоногуу дэндүү хором муу байгаа учраас өөрсөддөө өгөгдсөн энэ цаг хугацаагаа бурхны хүслийг үйлдэхэд хэрэглэхийн төлөө үнэлж харьцах хэрэгтэй. Тийм учраас мунхаг бүү харин эзний хүсэл юу болохыг ухаараа гэсэн. Эзний хүслийг ухаарад үйлдэхэд өөрсдийнхөө цаг хугацааг хэрэглэх хэрэгтэй. Цаг хугацааг буруу хэрэглэнэ гэж юм уу эсвэл мунхагаар одоо ингээл дэми өнгөрүүлнэ гэдэг юм уу тийм юм байж болохгүй шүү. Өөрт нь тийм ээ тедэн төгрөг өгсөн чинь хамгийн үнэтэй зүйлдээ хэрэгэл гэж хэлвэл түүнийг маш эрхэм үнэтэй зүйлд ингээл гамнаад хэрэглэх хэрэгтэй үү? Хамаагүй юм хэрэглэж болохгүй шүү дээ. Дүүнтэй адилхан бид үхэнд өгсөн энэ үнэтэй цаг хугацаа. Гэхдээ энэ цаг хугацаа гэдэг чинь амтай л адил зүйл атал энэ цаг хугацааг бурхны хүслийг үйлдэхэд хэрэглэх учиртай юм аа. За тэгээд бас нэг чухал зүйл нь эд хөрөнгөний талаарх өөрийгөө захирах байдал.
өнгөрсөн хугацаа үүнээс багахан хилээд өнгөрсөн байгаа. Үүн дээр бас нэмээд хэлэх үгсүүд байна. Тэгэхээр энэ Христ итгэгч хүн эд хөрөнгөн дээр өөрийгөө захирна гэдэг нь маш чухал асуудал болж байна. Бид бүхэн энэ ертөнцийнхээр амьдарч явах хугацаанд ажиллаж, мөнгө олж, энэ мөнгийг хэрэглэж ингэж амьдарч байна тийм. Энэ эд хөрөнгө гэдэг зүйл бол бид бүхнийг амьдрахад байхгүй байх болохооргүй зүйл юм. Тэгэлэр мөнгийг одоо олох хэрэгтэй, дээрэс нь энэ мөнгөө бас хэрэглэх хэрэгтэй. Гэдэл Христ итгэгч хүмүүс бол хичээнгүйлэн мөнгө олох нь бол олдог. Энэ мөнгөө хэрхэн хэрэглэх вэ? Энэ эд хөрөнгөө яаж зарцуулах вэ? Тэгэлэр энэ Библиэлд эд хөрөнгөний талаарх маш олон одоо үгсүүд байдаг. Тэгэлэр Библийн үгийн дагуу энэ эд хөрөнгөө сайн тийм ээ захирч хэрэглэж мэддэг бах хэрэгтэй. Эд хөрөнгөнд тандсан захирах байдал Христ итгэгч хүний эдийн засгийн амьдрал гэж хэлж болохоор байна. Нөхөр нь одоо мөнгө олоод эхнэртэй өгөх юм бол эхнэр нь тэр мөнгийг сайн хэрэглэх хэрэгтэй үүдтэй. Тийм ээ амиад эндсэн тавьж тэр хүн мөнгө олоод ирэхэд гэдэл хэрэглэж байгаа хүн нь дураараа хэрэглээд хамаагүй эргэлчүүл балар нөөцтэй. Тэгвэл тэр гэр орны сүүрнэ. Тэгвэл Христ итгэгч бүхэн бид бүхэн энэ эд хөрөнгөө сайн одоо өөрийгөө захирч Христ итгэгчүний эдийн засгийн амьдрал ямар байхыг бүгдээрээ сайн сурах хэрэгтэй байна. Бурхан хуучин гэрээний үед бол Израилийн ард түмэнгээр дамжуулан Авраамаас ахуулаад Есүс хүртэл энэ 2000 жилийн хугацаанд бол Есүс ирснээс хойших чуулганы энэ 2000 жилийн хугацааны дөр төрх Израилийн ард түмэн бурханаар сонгогдсон ард түмэн байна. Бурханд үйлчлэхээс өмнө эглээд тэдэнд Египтэд рүү ороодж очиод бурханы үйлчлэхийн орнд Египтийн фараон хаанд үйлчлсэн. Тэгээд дээрээс нь 400 жилийн хугацаанд ч үгүй. Энэ юуг зааж байна вэ? Бурханы дүр төрхөөр бүтээгдсэн, бурханы зорилгын төлөө бүтээгдсэн хүн эдийн цэцэрлэгээс ахуулаад бурханд үйлчлэхдээ орондоо бузар сүмсэд үйлчилж тэгээд бузар сүмсний бол болоод хараал аваад 400 жил гэдэг байгаа. Энэ 4 гэдэг тоо ч нөөрэө энэ ертөнцийн тоо, зовлонгийн тоо үстэй тийм биз? Энэ чигээр нь оргичих юм бол оо бүрэн эндээс чөлөөлөгдөх ямар ч оо арга байхгүй. Энэ фараоны хүч чадал ямар агуу юм. Гэдэл бурхан Мойсег явуулаад 10 төрлийн гамшигыг буулгаад хамгийн сүүлд нь ууганнуудын үхэх тэр гамшигаас Израильчүүдийн үр хүүхдүүд аврагдсан. Тэгэлэр тэр хоньны цусаар дамжуулан үр хүүхдүүд нь аврагдж тэгээд улаан дэгсээ гаталж ирж байгаа тэр үйл явдал юу вэ? Бурхан энэ ертөнцийн тэр хүсэл тачаал амьдрч байгаа хүмүүс гэж байна. Эн чин одоо Египтчүүдийн ууган байхгүй. Бурхан тэдгээр хүмүүсийг шүүгээд тэгээд тэндээс аварч байна. Тэглэр чин бурхан тэр дундаас тэр хүмүүсийг аварч байна гэдэг чин там руу явах хүмүүсийг бурхан хургын зусаар аварч гаргаж ирж байна. Египтчүүдийн уугнууд нь өхөж байх тэр газар Израильчүүдийн уугнууд нь тэндээс аврагдж гарч байна. За тэгээд Египтээс гарч ирээд улаан дэнгисийг хөөрэ газараа гаталж гарна. Ингээд 40 жил цөлөөр туулж амьдэрсэн. Өдөр нь үүлэн баган, шөнө нь галан багнаар өдөр болхон маннаг тэднийг буулгаж, хадыг цохиж, ус гаргаж тэднийг ундаалж. 40 жилийн турш хувцс нь урагдаагүй, хөлн цэврүүтээгүй. Бурхны гайхамшигээр хүч чадлаар хамгаалагдж тэднийг удирцсан. Тэднийг Египтээс удирцсан зорилго нь Канаан нутгийг тэдэнд өгөхийг Сүү бал урсан нутаг гэв үстэй. Үгүй. Газар л бол газар л үстэй. Дээрээс нь эн чинь сүү зүгийн бал урсдаг газар гэж байна. Үгүй чи юу гэсэн үг юм бэ? Тэгтлээ үзэгсэнтэй газар л өгсөн. Тийм учраас тэр сайхан газар л өгсөн. Энэ бол мөнхийн диважингийн дүр зураг байхгүй. Энэ Канаан нутгийг өгөх нь зорилго нь байсан. Гэтэл тэр Канаан
гарч ирэнгүүтээ шууд Канаан нутаг руу орчихсон уу? Үгүй биз дээ. Египтээс гарч ирэнгүүтээ. Бурхны дээр нэгүсэл болон хүч чадлаар тэднийг Египтийн фараоны хүч чадлаас чөлөөлөөд гаргаж ирсэн. Эцэг нь хүүгээ тэвэрдэг шиг Бурхан тэднийг үүрч дүүрч тэр цөлөөр тэднийг гатал олсон. Өдөр нь үүлэн багнаар халуун нарны элчийг хэлгэлж, шөнө нь галан багнаар тэднийг тэр хүүтэн даархаас хамгаалж, тэдний явах ёстой замыг нь зааж өгч, хамгаалж өгч. Ирчүүдийн тоол гэхэд 600 мянга гэж байгаа юм чинь эмэгтэй хүүхдүүдийг хамруулах юм бол 2 сая 3 сая хүн болно. Би тэр Синай цөл Израильчүүдийн 40 жил төрөлдсөн тэр цөлөөр автобусан зугаад 2 удаа явж өнгөрсөн. Бурхны хүч чадал биш л юм бол тэр цөлөөр туулан гарах боломжгүй. Одоо ч гэсэн яг тэрчлэн цөл хавцал лангал гэж юу ч байхгүй тэнд. Бурхан өөрийн хүч чадлаараа гэтэл Канаан нутагт орох хүртэл израилчууд яасан бэлээ дээ. Египтээс бол гарч ирэхдээ бол өстө сайхан байна гэл улаан дэнгсээр гатлах үедээ магтан дуулаад бурхны хүч чадлыг зүгэл магтан дуулаад тэгэд байсан боловч жоохон явж байгаа л хэцүү болоод ирэнгүүт Мосед гонгнолдож энэ цөлд бид нарыг зовоох гэж дуудаж гаргаж ирсэн юм уу? Бид нарыг өхүүлэх гэж гаргаж ирсэн юм уу гэж бурханд гомдлоод л идэх юм байхгүй гэж гомдлонгууд бурхан мааннаг өгсөн. Мах идмээр нэггүйд бурхан бүдүүн шувууг зүгээр хамраас нь үнэртэл нь мах идвэрсэн. Дахиад жоохон байж байгаа л гомдлоо. Гэхдээ энэ чинь байхгүй бол одоо залбирхад л болно үсттэй. Бурхан одоо өгүүлэх гэж тэдэг өдрөдөө чөөл гэж тэ. Египтээс өдөрцөн хүртэл бурхны хүч чадал нэгүсэл байсан. Цөлд тэднийг тэмээ залбирч өдөрдөж байгаа нь бурхан өөрийнхөө хүч чадал нэгүслээр өдөрдөж хамгаалж байхад чинь. Тэднэр бурхны хүч чадлыг чадалд ерөөсө итгээгүй. Яхан байж байгаа л дарахнаа ерөөсөө. Гомдлоод л. Мойсег зүгээр алах гад л зүгээр. Египт руу буцацгаая гэдэл. Бид нэр тэрийг арахаар одоо яаж юм байдаг юм болоо гэж дэгдэг үст. Одоо ч гэсэн Египтэд Канаан нутаг руу ороход бол машин цугаа явсан чи хэдэн цаг л болдгийм бэлээ ерөөсөө. Гэ дунд нөгөө Синай уулан дээр очиж үзэн гэдэл одоо зогсож байгаа болохоос ш зүгээр шууд явах юм бол зүгээр хэдхэн цаг л явна. Тэгв алхаа явах юм бол хэдхэн хоног л болох бах. Гэтэл яахлаараа 40 жил тэнд төрөлдөө. Бурхны хүч чадалд үл итгэж байгаа учраас бурхны үгэнд дуулуургүй байгаа учраас. Өдөр бүр бурхан маанаа тэдэнд идүүлж бас ус байхгүй бол хадаг зохиж ус уулгаж тэднийг хамгаалж байхад тэрэнд ерөөсөө итгэхгүй үгэнд дуулуургүй байгаад л дахиад Мойсе байхгүй нэг төр харагдхаа ойлгонгууд л бурхан жигсэн тэрийг дагаад байхгүй болчихсон юм уу? Зүгээр л доор нь зүгээр алтан тугал хийгээл идэж уугаал гүжгэлцхээ гэл зүгээр. Энэ юу зааж сургамж байна вэ? 1-р гөр энд 10 дугаар бүлэг дээрээс болох юм 11-ээс ахуулаад 10 дугаар ишлэл хүртэл орвол Израилийн ард түмэн энэ цөлд 40 жил ингэж тийм ээ гомдлоод л завхаарлын гин нүгэл хийгээл хиймэл шүтэн гүртэл шүтэл бурхны гүртэл сороод л тэгж байгаад л цөлд бүгд хяарч өгсөн юм аа. Бурхан тэдний олонхны бурхан олонх нь бурхны тайлалд нийцээгүй тул тэд цөлд таарс хяарсан юм аа гэсэн. Тэгээ насан дөрсөн ирчүүдийн тоо 600 мянга гэсэн. Тэр 600 мянган ирчүүд дундаас
Канаан дөрөв орсон, Йошо, Галеб хоёр л орсон. Үлдсэн бүхий л хүмүүс цөлд өгсөн. Бурхан цөлд өгөх хүртэл тэднийг цөлд дагуулсан юм. Та энэ талаар илүү дэлгэрэнгүй бид бүгдээрээ сурсан биз дээ. Гэтэл 1-р Коринт 10-ын 10-р ишлэлээр юу гэж хэлсэн бэ гэхээр 11-дэр энэ бүхний жишээ болон бидэнд төгөөлцсөн бөгөөд бидэнд сануулга болгон бичжээ. Тэгэхээр та бүхнийг ийм муу мухай юм араас тацаасан хүсэхгүй байхын тулд энэ нь бидэнд жишээ болсон юм аа. Өөрийн ухаантай, эрүүл ухаантай бай гэж сургамжулж бичигдсэн юм аа гэсэн байна. Аврагдсан хүн хүртэл тгий явчиж болно шүү гэсэн. Христ итгэгч нар хүртэл биднийг аварсан хүртэл бурхны хүч чадал нэгүсэл девайс руу орох хүртэл биднийг сахин хамгаалдаг. Илч Паул хүртэл хэлсэн биднийг тэр улсад орох хүртэл бурхан биднийг хамгаална гэсэн. Тэгээ аварсныхаа дараа за диважинд уулцгаая гэл хайдаг нэг юм уурхан Есүс эзэн би та нарыг өмчрүүлж орхихгүй аа гэсэн. Би чамд үнэхээр тусалнаа. Та нарын толгойд ирэх ширхэг үс чинь хүртэл тоологцсон. Бурхан миний толгойд ирэх үсийг хүртэл тоолж байхад чинь миний талаар юуг мэдэхгүй юм бэ тэр? Миний бүхэл нөхцөл байдлыг мэдэж надад тусална гэсэн үг юм а тэр чинь. Тэр өөрийнхөө улсад очих хүртэл гэтэл яагаад бид өхөн ингэж зовоод байна вэ? Яагаад бид нэр төөрөлдөж байна вэ гэсэн. Итгэхгүй байна шүү дээ. Бурхны халамж, Бурхны удирдлаганд итгэхгүй байна. Бурхны үгэнд дуулууртай байхгүй байна. Бурхнаас илүү өөрийгөө ухаантай гэж ойлгоод байна. Бурхны үгнээс илүү өөрийнх нь бодол нь зөв гэж бодоод байна. Ингээд өөрийнх нь дураар амьдрах гээд байна. Дэгэлэр энэ бүхий л асуудал чинь нарийндаа энэ эдийн засгийн асуудал байхгүй. Та нар юу идэх хүлээ, юу уух хүлээ, юу өмсөх хүлээ гэж санаа бүзөө. Энэ чинь харийнхан буюу аврагдаагүй энэ ертөнцийн хүмүүс хайж ирдэг зүйл. Харин Тэнгэрлэг эцэг чинь та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм шүү гэсэн. Гэтэл үүнд итгэхгүй байгаа байхгүй юу? Аа. Тэглэр чинь энэ чинь өөрийнхөө арга барилаар амьдрах гэдэг. Энэ эд хөрөнгө гэж үүндээ сайн захиргаадж амьдрахгүй байх юм бол Бурхан бидэнд туслан гэсэн үнэн болон бид үхнийг удирддаг гэсэн тэр болгонд итгэхгүй байгаа учраас эдгэлийн амьдралдаа тэд бүтлгүүтж байна. Бурханы үгэнд дуулуургүй байгаа учраас Бурханы ерөөлийн оронд уур хилэнг хүртэж байгаа хэрнээ л тэрийг мэдэхгүй байна. Израилийн ард түмэн Бурхны хүч чадалд найдаж дуулууртай байж амьдэрсэн бол Египтэс гарч ирэнгүүтээ дорхонол Канаан нутаг руу орчихсон байх ба. Тэмээ хэдхэн онод л Канаан нутаг руу ойртоод очисон биз дээ эн чинь. За тэгэл Канаан нутгийг ямар байна вэ гэдгийг ажиглаж харцгаая гэдэл 12 овгоос нэг нэг хүнийг сонгож аваад л Канаан нутгийг туршаад хүрээд ирсэн. Очсон чинь нээрэл үнэнхээр гайхалтай юм байлаа. Тэр газар нутг бол ямар үзэгсэлтэй газар нутг вэ? Тийм ээ. Усан үзмийн ганц хонхорцгийг тийм ээ. Мотор дамжлаад хоёр хүн үүрээд ирсэн байна шүү дээ энэ чинь. Тэгвэл сайхан бол сайхан юм байна. Хамгийн гол нь асуудал нь тэнд бол авраг биетэй хүмүүс амьдардаг юм байна. Бид нэр тэдний өмнө очсон чинь зүгээр л царцсан адил харагдана лээ. Тэнд очил бүгдээрээ өгөх юм байна. Одоо ч ихсэн хамаагүй Египт рүү бодцгаая. Бурхан биднийг бүгднгийн алах гэж тийш авчирсан юм шиг байна юу гэж тээ.
Гү тэгээд 12 авгийн төлөөлөл болоод ирсэн хүмүүс гарв нь юу гэсэн бэ гэхлээр бүгдээрээ тийш очивол бүгд өхнээ. Тийм байх боломжгүй. Одоо чамааг Египт рүү буцацгаа гэсэн. Бид болон бидний үр хүүхдүүд бүгд өхөж болохгүй үстэй гэсэн. Йошуа, Калеб энэ хоёр хүн үгүй. Тэр газар нутгийг бид нар бурхан өгсөн. Тэд бол бидний хоол. Очиход л болно гэсэн. Тэгсэн чинь зүгээр л Йошуа, Калебыг зүгээр чулуугаар чулуудаж алах гал хэлсэн. Бурхны алдар суу гинт гарч илчлэгдэг бол айгууд бол чулууд бол жаалуулах байлаа тэнд. Тийм учраас энэ 40 хоног туршаад ирсэн тэр нэг өдрийг нэг жил болгоод ингээд 40 өдрийг нь 40 жил та нар цөлд бүгд өнхөрч унах болно гэсэн. Бурхны амлалт, хүч чадал, үгэнд итгэлгүй, дуулуургүй байсан тэдгэр хүмүүсийг өгөх хүртэл тэднийг цөлд байлгаж байна. Тгийг үйсэн бол энэ 40 жил гисэн цөлийн амьдрал нь тэдэнд хэрэг байхгүй, зүгээр шууд л яваад орох байсан юм. Үгүй юм уу? Бурхны хүч чадалд итгэж чадахгүй байгаа учраас л Египт руу явж байгаа л Канаан нутг руу явъя гэдэл ингээл нааша цааша 90 бурхны өмнө байнгал ингээд л зүгээр хэрэггүй зовлон гор зүдрээд л ингээд бүгд өгцгэсэн. Бурхны хийх гэж байгаа ажлыг тэд нэр хаасан юм. Бурхныг тэд нэр заграгаад байв. Бурхны хийж байгаа ажлыг тэд нэр зогсоогоод байна. Бурхны гонгилуулж бурхныг тэд нэр заваагаад байна. Бурхны хөтлөн дагуул гаргаж ирсэн Израилийн ард түмэн шүү дээ. Одоо ямар гэдэгвэл. Бид үхэн итгэлээрээ өөрсдийгөө сайн амьдарч байгаа гэж бодоод байгаа юм уу? Мэдээ сайн байгаа ч гэсэн буруу зүйл нь дэндүү олон байна шүү. За тийм учраас 40 жил тэд нэр цөлд төөрөлцөө. Бурхны тал руу нэг жаахан явж байгаа л тэгэл ертөнцийн рүү яваал ингээл 90 очин төөрөлцөөр. Тийм учраас бурхны нэгүсэл болон бурхны одоо уур хилэн аваад л ингээл нааш цааш. Тэмээс Израилийн ард өмнө тохиолдсон тэр үйл явдал бол тийм ээ үеийн төгсгөлд байгаа бид бүхэн сануулга болгон бичигдэжээ гэсэн. Тэгвэл энэ төгсгөлийн үед бид бүхэн яаж амьдрах хэрэгтэй байна вэ? Тэгвэл бүгдээрээ энэ эдийн засаг, энэ эд хөрөнгө гэдэг зүйлстэй маш нухацтай бодож үзьцгээе гэсэн. Мөнгө олно гэдэг чинь ертөнцийн хүмүүсийг бид нэр өөр шүү дээ. Яг л энэ ертөнцийн хүмүүс бол ямар ч арга барил тийм ээ ялгас салгалгүй тийм ээ хүн хулигтаад ч хамаагүй муу зүйл хийгээд ч хамаагүй тийм ээ тэр хорон мөнхөө ингээд дардан амьдрч болохоор байна. Гэтэл христтэгч хүн яах вэ? Христтэгч хүн бурхны тусламжгүйгээр ерөөсөө амьдрч болохгүй, өөрийнхөө арга барилаар амьдрах тийм ээ бурхан болох юм шиг харагдаа боловч бурхан нөөвөл гэх юм бол тэр бүх зүйл нь хөдөлгөөтн тэр сахилгажуулал гэж юм би. Аврагдаагүй бол сахилгажуулал байхгүй. Тэ мэ удахгүй там руу явах юм шиндэг үү? Өөрийнхөө дураар амьдраа гэдэг. Тэ мэ найрын өдөр гахаа тижээд тижээж байгаад л сайн тижээд гэжсэн найрынхаа өдөр тэр гахаа гаргадаг шүү дээ. Өдрүүдээ элбэгд элбэг өнгөрүүлээд амар тамнаар үхсдрийн орн руу ордог. Тэ мэ тэр атарахмаар харагдчихэв үү? Тэгтэл аврагдсан хүн би нэг дэгэж амьдрах юмсэн гэх. Бурхны бидэнд өгөх гэдэг байгаа юм чинь уул нь ийм юм биш шүү дээ. Бид бүхэн бурханд л сайн харагдах хэрэгтэй. Бурхны хүслийн дагуу амьдрах юм бол бурхан сайн бүх зүйлийг бидэнд өгнө гэсэн. Ром 8:32 дугаар ишлэл дээрээс харуул өөрийнхөө харамлалгүй харин бид бүхний төлөө тушаасан юм а. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй юм бэ гэсэн. Өөрийн царийн ганц үгээ бид нарыг аврахын тулд үхэлд хүртэл тушаасан тэр нэгэн өөр юуг бидэнд өгөхгүй юм бэ гэсэн. Энэ өөр юуг үгий гэсэн үг юм бэ?
Бидэнд хэрэгтэй зүйлийг чинь өгье гэсэн үг байхгүй. Тэглээл зүгээр хамаагүй дүүрнэр өргөөд өгнө гэсэн үг юм уу? Үгүй. Хэрэгцээнийхэн ирээлэл өгнө гэсэн үг. Тэмээ идэх юм хоол хүнс хувцхонроо сэтгэл ангалуун байх гэсэн. Лэр Христ идэхснэр бол 1-р Коринт 13-ын 8 дээр Тэглэр бид нэр үнний төлөө ярих хэрэгтэй гэсэн. Тэглэр бид нэр Бурханаас холдоод Бурханы үгийн дагуу явахгүй юм бол нэг ч алхам явж чадахгүй гэдгийг мэдэх хэрэгтэй атал Бурханы үгийн дагуу биш өөрийнхөө дураар амьдрах нь болно л гэж ойлгоод бах юм бөгөөд. Уу тийм байсан ч болох юм уу? За дуулал Библиэс харъя. Та бүхний сайн мэдэх үг байгаа. Гэхдээ сайн олж уншия. Дуулал 52 дугаар бүлэг байна. Тэвоирийн 7 8 дугаар ишлэл байна. Харихтун Бурхны хүчил цайзаа болгоогүй. Харин баялагийнхаа илбэгт итгэж хордол дотроо батдсан хүн гих болно. Талдгаар ишлэн байна. За. Тэгэлэр энэ хүн Бурхны хүчит цайзаа болгоогүй. Бурханд найдаагүй гэсэн үг байхгүй. Бурхан бол миний тусламж. Бурхан надад хэрэгтэй сайн бүхэл зүйлсийг өгдөг нэгэн гэдэгт итгэж найдах хэрэгтэй атал Бурханд найдалгүй өөрийнхөө тэмээ хүч чадалд итгэж юу вэ? Өөрийнхөө баялагын илбэгт итгэж хорлол дотроо баджсан хүн юм. Энэ бол хором муу зүйл байхгүй. Бурхан хэрэггүй байж тээ энэ хүнд. Та 49-р бүлгээс ус харъя. Дуулал 49-р бүлэг. Төчийн 6-7 байна. Эд хөрөнгөндөө итгэж баялагийнхаа илбэг дилбгээр сайрах хэсэд тэд юм. Хин нэгний амийн төлөөх золилт үнэхээр байхгүй. Бурханд төлж ядах төлөөс гिचч байхгүй. Учир нь амийн төлөөс нь үн цэнтэй. Түүнийг мөнхөд төлж баршгүй айлс. За тэгэлэр энд өөрийнхөө эд хөрөнгөнд найддаг хүн байна шүү дээ. Бурханд найдахгүй. Тэг мөнгө их байх юм бол эд хөрөнгө их байх юм бол Бурханд найдах шаардлагагүй болчихчих. Мөнгө бол өөрийг нь одоо хамгаалж байна. Ирээдүгэнд хүртэл баталгаатай болгож байна гэл. Бүгд бүх зүйл дээр. Өөрийнхөө эд хөрөнгөнд итгэн найдаж илбэг дэлбгээр сайрахаж байна. Сайрахдаг хүмүүс. Өөрийнхөө сэтгэл ханамжинд дунд унбчихсан хүн байна. Энэ хүнд бол хин нэгний амийн төлөөх золилт үнэнхээр байхгүй. Тэгвэл энэ хүн бол бусад хүний сүнсийг бол аврахад хэцүү, бурх ариун сүнс тэр хүн дээр ажиллахгүй. Бурхан төлж чадах төлөөс гिचч байхгүй гэж. Мөнгөөр хүний сүнсийг аварч чадах юм уу? Есүс бол бүх хүний төлөө золиослыг хийсэн. Энэ нэгүсэл болон бурхны ажиллалд хүн найдах ёстой адил чинь. Бурхан төлж ядах төлөөс гिचж байхгүй. Учир нь амийн төлөөс нь үнтэй. Төнийг мөнхөд төлж барьшгүй. Нэг хүний амийг аварна гэдэг нь тэнгэрийн газараас илүү үнтэй зүйл. Тэглээ түүгээрээ ийм юм хийж чадахгүй гэсэн. Бид бүхэн бурханы хүч чадал найдахгүй юм бол өөрөө тийм нэг жоохон юм сурахаар л зүгээр сайрахад л жоохон хэцүү юм бол тохиолдох юм бол бурханд гомдлоод
Би бурхны үгэнд дуулууртай байх гэсэн чи яахлаараа намайг ингэ зовоогаад байгаа юм гээл. Зовлон гинэ үү? Есүс ийзен ямар их зовсон бэлээ? Есүсийн шавнаар ямар их зовсон бэлээ? Төрүүлж амьдарч байсан энэ итгэгчнэр ямар их зам зүдэрч, хавчлахад орч, зомж зүдэрсэн бэлээ дээ. Гэхдээ түүнтэй харьцуулахад бид өхөн бол тэндүү амар тухтай амьдарч байгаа үед тийм байхад үртэл нэг жаахан л өөр хүмүүстэй өөрийгөө харьцуулаад л би яахлаараа би юм юм бэ сте зовлоо үхлээ гэл бурхан яагаад намайг ингэж байгаа юм гэл. Цөлд нэг жаахан л хэцүү юм тохиолдсон гутал цөлд гомдлолж байгаа Израилаас өөрчлөө юу байгаа юм бэ? Энэ ертөнц рүү буцаа явах юм уу? Улаан тэнгисээс гатлаа гараад ирсэн. Египтийн цэргүүд орж ирж байгаа дүгсэн. Одоо нөгөө тийш гатал чадахгүй шүү дээ. Бурхны зөвшөөрлөгөө болно. Египтээс египчүүд нааша ирж чадахгүй, израилчүүд цаашаа гаталч чадахгүй. Баддаа дахин аварсан юм бол дахин ертөнц рүү явах боломжгүй. Зүгээр л бодлох юм. 40 жил бодлсон шиг эсвэл насан туршдаа бодлох юм. Тэгвэл энэ эдийн засгийн талаар бодоод үзэнгүүт энэ христчүн энэ эд хөрөнгөний талаар бол их хөнгөн хумгаа бодох юм. Мөн чи би өөрөө олж байгаа, би өөртөө эргэлж байна. Бурхан энэ данхай хажуугаас оролцох юм уу гээл юу гэнэ та? 2 дугаар Тимот 3 дугаар бүлгээс харъя. Хоёрдугаар Тимот 3-ын 1-р шүлээс юм. Нэгээс 5-р шүлэл хүртэл. За би уншъя. Эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ гэдгийг мэдж ав. Учир нь хүмүүс аминч, мөнгөн дурлагч, сагсуу, их зантай, доромжлогч, эзэг ихтэй дуулуургүй, үл талархагч, ариун бс, үл хайрлагч, үл эвлэрэгч, гүтгэгч, бие хиндэггүй, хэрцгий, сайныг үзэн ядагч, дэрслэгч, бодлоггүй, бие тоодог, бурхныг хайрлагч байхаас илүү зугаа цэнгэлийг хайрлагч болох болно. Тэд итгэл сүсэг дүртэй чи хүчийг нь өгөөсгдөг. Чи тэднээс хол бай. За энэ дээрээ сарвал мэдэж аваа гэж байна. Үүнийг одоо бүгдээрээ мэдэж авах хэрэгтэй. Юуг мэдэх хэрэгнүү? Эрэхтэй байна уу? Эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ гэж байна. Энэ эцсийн өдрүүд гэж байгаа нь Есүсийн ирсэн үеэс ахуулаад Есүс эзний дахин ирэх хүртэл. За тэгэлэр энэ үеийг одоо эцсийн өдрүүд гэж хэлсэн. Төр дундаа онцгойлон эцсийн үе дундаа бүр эцсэн хизээвэ. Эзэн яг ирэх үеийг хэлээд байна. Тэгэлэр бүгдээрээ бол үнэхээр бүх юмсийн төгсгөл ойр ирчихэд байна. Ирүүл ухаантай сонор сэрэмжтэй бай гэсэн. Төгсгөл үйдэнд бол ойр ирчихсэн байна. Сайн мэдээ бүх дэлхийд тонгоглогдох юм бол төгсгөл ирнэ гэсэн. Төгсгөл таавханд харагдахгүй байна уу? Энэ ертөнцийн хүмүүс зүгээр 10,000 жил амьдрахын юм шиг зүгээр зүсэн бүрийн төлөв гаргаад амьдарч байгаа боловч үнэн дээр бурхан нөө гэх юм бол бүх зүйл дуусна уу? Тэмээ. Бурхан энэ бүх зүйл дээр ган гамшигийг буулгана гэж хэлсэн. Тэмээ энэ одоо 21-р зуунд хүмүүс зүгээр одоо юу гэдгийг Бабель цамхаг гэх юм уу? Бүх өндөр өндөр юм босгон байгуулаад л бүгд сүүрэх болно. Тэм учраас өөртөө агуу зүйлсийг ирж байна уу? Бүх хаа. Үзэгтэн би энэ махууд дээр гайхамшиг авчрах гэж байна. Гэж айлцсан биз дээ. Бурханы шүүлтийн өдөр ойртцоход байхад одоо энэ хүн төрлөктөн бол зүгээр бардам байдал тэнгэрийг атгаад л байна. Тэмээ эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ. Хэцүү цаг ирнэ. Тэгэлэр бурханы шүүлтийн өдөр
Тэглэр шүүлтэн дарах тэр цаг үе ойр ирчгээд байна. Тэглэр хүмүүс аминч, мөнгөндөрлөгч аминч гэж байгаа нь тэглэр өөрийгөө л хуваа хийжсэн байдлыг хэлж байгаа. Ерөөсөө л өөрийгөө бодсон амьдрал. Тэглэр ч өөрийгөө хайрлаж ийн гэдэг чинь үгүй шүүгээ мөнгөнд дурлж байна. Тэглэр бурхан хэрэггүй байна хүнд. Мөнгө, мөнгө. Мөнгө. Дэгсэн. Нэг мачилг яаж дуурж ийн гэсэн чинь зүгээр мөнгө гэлгээд. Тэглэр ч мөнгөнд дурлдаг хүмүүс алан байна да. Есүсийг 3 жил агсын дурш Есүсийг дагаж гайхамшигын нарс үгийн сонсч байсан тэр шавн яагаад одоо Есүс 30 мянган зоосоор худалдав аа? Тэ мөнгө гэдэг чинь хүнийг бүр солиор үлээдэ шүү дээ. Тэглэр аминч мөнгөнд дурлагч. Тэглэр төгсгөл нь болох чинээгээр ийм байх болно гэдэг. Тэ мөнгөл байх юм бол бүх зүйл бүтэн гэдэл тийм ойлголттай. Мөнгөнд дурлагч саксу их цантай гэж байна. Өөрөө сайрахдаг. Их цантай гэж байна. Энэ их цан бардам цан бол бурхан. Бурханы хүлийн зөвшөөрдөг. Би яхалаа гимтэй, би яхалаа сүрэх ёстой юм. Өөрийнхөө зүгээр сэтгэл ханамжинд авчихсан. Энэ бол үнэнхээр их цантай хүн байна. Бурханы өмнө их цантай. Тэгээд доромжлогч. Доромжлогч гэж байгаа нь өөрийнхөө дураар зүгээр л тэмээ хуурч мэхэлдэгсэн ч юу бусдад одоо яавал яаж хандсамаг бузар сүнс бол доромжлогч гэв үздэ бурханыг гүтгдэг бурханыг эсэргүүцдэг гэтэл гүй энэ бол яг энэ ертөнцийн хүмүүс төгсгөлийн үед ийм болдог байна гэтэл аврагцсан хүүхдэл энд нь автаад адилхан болж байна шүү дээ. Тэгэлэр та бүхэн нэг энийг ингээд өөр дөрөв таацаалд үзэлдэ аминч байна уу мөнгөнд дурлагч байна уу? Тэгээ саксу их цантай доромжлогч тийм ээ үннийг доромжилдаг урхныг доромжилдаг эцэг ихтэй дуулуургүй байд. Тэгэлэр энэ махуудын хувьд бол эцэг их нь төрүүлсэн өсгсөн эцэг ихийн ашиг ус нэгүсэл ямар их байна вэ? Эцэг ихэ хүндэлж үйлчлэх ёстой атал тэмээ төрүүлж өсгөж зааж сургаал амьдруулад байх юм бол нэг гайгүй болоо амьдрал нь болоод ирэхээр тэмээ хөксөрсөн эцэг ихэн зүгээр л одоо ачаа олчиж байгаа яагаад хурдан өд болохгүй байна гэдэл зүгээр эцэг ихэ одоо доромжилж байгаа эцэг ихийнхээ үдэс зүгээр хамаагүй намаа яах гэж төрүүлсэн ер нь юу хийж өгсөн гэл юу нү энэ хөөхд дүгүн нэг Израилийн ард түмэн тэмээ Египтээс гарч ирээд яах гэж бид нэрийг гаргасан ингэ зовоох гэж гаргасан юм уу гэл тэгж байгаа та адилхан л байгаа ч тийм чинь тэгээ нэг үсэл өнө юу байна вэ ерөөсө бодолцохгүй эсрүүцдэг бүр тэгээд одоо сүүлийн үед энэ ахмадууд амиа хорлож байгаа хүмүүс олон байна гэв яаж яага үр хүүхдүүд нь үл тоомсорлоод л тийм ээ үгүй ингээ гадуурхаад бахар чинь за ингэний орон зүгээр үхцэн дээр юм байна эцэг их нь үхэхдээ хүртэл үр хүүхдээ орхихгүй харин үр хүүхд нь эцэг ихийг орхиод эцэг ихтэй дуулуургүй үл талархагч нэг үсэлд одоо талархаж мэдэхгүй бор хандаж талархаж мэдэхгүй хүний өмнө жигсэн тийм ээ үгүй эн чинь нэг үслийг авсан бол эн чинь үгүй та талархах хэрэгтэй үстэй гэтэл талархаж мэддэггүй их сони юм аа хичнээн сайн хандсан жигсэн ганц удаа нэг буруу юм хийчихвэл гомдлол зүгээр эсэргүүцэл эхэлдэг хүн гэдэг нэрээ талархаж мэдэхгүй. Аврагцсан үүрдэл бурхнаас авсан нэг үсэл дэндүү агуу үстэй.
Надад амцсан бүх өгөөмөр хишгийнхэн төлөө би эзэнд юу гуцаах вэ? Гэтэл тэгж байгаа л дарахнаа мартчихсан байдаг. Юугар гинэ? Юугар юу гуцаахын гэл мартчихдаг. Гэл ерөөсө бодох санах ч юмгүй амьдэрдэг. Аа жуулганыхаа байр нэг ирж очичоо лайжлах юм бол урхны өмнө нэг сүрхий агуу юм бүтээж байгаа юм шиг л ойлгал. Үл талархагч ариун бас ариун гэдэг гоон амьдрал дотор нь бурхны үл ариун бас гэдэг гоон амьдралдаа бурхныг эзнэр хүлээн зөвшөөрөхгүй бурхны хүслийн дагуу амьдрий гэж тийм ээ чин сэтгэлээр амьдрий гэсэн сэтгэл байхгүй дэглэр чи ариун биш байна ариун гэдэг чинь ертөнцөөс тусгаар байхыг хэлээд итэл тусгаар байх юм байхгүй шүү Христтгч хүний дотор орж ирж байгаа халын ертөнц рүү явчихаа. Гэ мэдээж бүгд тийм биш л дээ. Тийм хүмүүс нь олон байна. Ариун бас үл хайрлагч. Ерөөсөө хүнийг хайрлах сэтгэл байхаа болж. Үл эвлэрэгч гэж байна. Өөрт нэг жоохон буруу зүйл хийсэн хүнийг ерөөсөө уучлахгүй харж л байгаа юм шүү дээ. Гэл тийм ээ хариу төлөөг нь төлөх гэдэл үлэмлэрэгч гэж байна. Би үнийг энэ чинь уучлах хэрэгтэй биз дээ. Эзэн бидний гим нүг там руу явах гим нүглийг уучлсан юм чинь гэж. Уучлах хэрэгтэй биз дээ. Энэ чинь эвлэрэггүй зүйл байгаа бол эвлэрэх хэрэгтэй. Тийм ээ өргөлөө тахилын шинийн өмнө орхиод ахтуутыг эглээд эвлэрээ. Тэгээ ахтуудгээ эвлэрсний дараа нь ирж бурхандаа өргөлөө өргөөрэй гэсэн мэт дээ. Гэтэл энэ сэтгэл хөдлөлөө ерөөсөй тайлахгүй. За ингээл ерөөсөй тэр нь бүр хатуу. Бүр хатчихсан. Ингээд үл эвлэрэгч. Тэгээд гүтгэгч гэж байна. Бусд хүмүүсийг одоо хараадаг, шүүмжилдэг. Тэгээ сайн муугаар доромжилдог. Энэ бол гүтгэж байна. Тэгээд бие хиндэггүй гэж. Өөрийн сэтгэл хөдлөл өөрийнхөө одоо энэ хүсэл тачаалаа ерөөсөө захирж мэдхгүй. Ямар ч одоо ухаангүй жоохон хүүхэд шиг ерөөсөө энийгээ захирч чадахгүй бие хин чадахгүй. Ариун сүнс хүртэл тэр хүнийг одоо бараг яах ч чадахгүй байна. Үндсээ бурхны хүслийн дагуу өнгө амьдрий гэл зин сэргэлийн хүслэл гоох үед ариун сүнс туслах ёстой атал чинь тэрийн дараа хэрцгий гэж байна. За энэ хэрцгий гэж байгаа нь ерөөсөө л амтэн шиг болж байна гэсэн. Энэ жил одоо бар жил байна. Энэ үдэ жилиг хин бүтээснийг бүү мэд. Бар гэдэг нь тийм сайхан юм уу? Гэртээ бар тижэмээр байна уу? Тийм барын бамбар яагаад тижэгээд байгаа? Та би ол яхуу нохоод дуртай л да. Ашаан да гадаал яхуу яхуу тижэж болно шүү дээ. Гэтэл гэр дотроо ер нь бол нохоод тижэж болохгүй. Энэ нохо гүртэл зүгээр хүүхэд шигэл эсвэл энэ нохо тандаж гаргаж байгаа мөнгө зүгээр баг хүүхэдтэй гаргаж байгаа мөнгө шигэл их гарах юм. Христ гэж хүн тийм байж болохгүй юу? Бас юунд муур тийж ийн үү? Гэсэн өмнө манай гэрт нэг хэдхэн хоног муур байсан гэсэн зүгээр ерөөсөө хөшиг мөшигрүү зүгээр юу ч ураал гарч байгаа. Зүгээр гэрийг зүгээр буснуул айчиж байгаа байхгүй. Тэмээ жив чимээгүй зүгээр яж гал. Жаахан ингээл өд хатгах юм бол зүгээр. Тэр нүгэ хэрцгий зан чанар дотор нь бүр нуугдчихсан байгаа юм чинь. Хүн хүртэл хэрцгий явах юм аа. Гүү бүр нэг догшин зэрлэг юм шиг юм хүний дотор нуугдчихсан байна. Үр аамир юм аа. Тэр бүр хор зүгээр ингээл урсан гарч ирэх юм.
Тэр бүр нэг амтын шиг бүр зэрлэгч гисэн тийм бар шиг адил юм хүний дотор байж байна. Хэрцгий. Христгч хүн хэрцгий байж болох уу? Чи хон шиг байх хэрэгтэй үү? Тэгвэл үгээр нэг жоохон хатгацхад л зүгээр хаа гэл. Зүгээр л алах гэж байгаа юм шиг л өөдөсөрч байгаа. Гэхдээ христэдгэж хүмүүс хүртэл гоорондоо маргалдж байгааг нарах юм бол бүр хажууд нь зогсохоор айх юм. Зүгээр л зүсэм бүрийн хараал урсгаал. Зүгээр уурсныхаа дагуу хамаагүй зүгээр зэрийгээ гадагшаа гаргаал. Гэхдээ тийм байж болох юм уу? Сайныг үзэн ядагч гэж байна. Бурхны хүслийн дагуу амьдрна гэдэг чинь өгөнд дуулууртай амьдрна. Тэгээ тийм юм ерөөсө дуртай биш. Тэгээ тэрслэгч гэж байна. Тэгээ өөрийнхөө ашигын төлөө найз ааш ахトゥунраа хүртэл ахトゥунраасаа хүртэл урвдаг. Үннийг зарж болохгүй гэсэн Есүсийг хүртэл зарж байгаатай адилхан шүү дээ үннийг зарна гэдэг чинь. Юдас Есүсээс урвсан шиг үннээс урвж мөс чанараа хүртэл худалдаж найз нөхдөө хүртэл хулигтаж гэдэл ёстой энэ ертөнцийн хүмүүс зүгээр амьдарч байна. Христтэйгч нар хүртэл буруудах юм бол тэгээ явчихна гэсэн. Энэ бол махуудын өнөөх төрлөх зан чанар. Тэрний дараа бодлогогүй гэж байна. Энд чи юу гэсэн үг вэ? Юусе урд тавихын ч бодохгүй зүгээр их хөнгөн хумга. Хамаагүй зүгээр юм яриад л хамаагүй үйлдэл гаргаад л тэгэл бодлогогүй. Бие тоодог. Тэг бардан байдлыг хилж байгаа. Өөрийнхөө сайрхал давтчихсан. Өөрөө өөрийгөө өргөмжилж гисэн байна. Тэг бурхныг хайрлагч байхаас илүү зугаа цэнгэлийг хайрлагч болох болно. Өөрийнхөө махуудын зугаа цэнгэлийг бурхнаас илүү хайрлаад байна. Махтан дуудлахтаа өмнөхөөсөө л илүү бурхан таныг хайрлаж байна. Бурхан эсвэл яасан ч худлаа ярдгийн гинөөдөөс чи. Хизээ чи намайг өмнөхөөс илүү хайрлаж байгаа. Мөнгөө хайрлаад байгаа, өөрийгөө хайрлаад байгаа, зугаа цэнгэлийг хайрлаад байгаа. Махуудын бүхэл зүйлсэд дурлаж сайрах хайрлаж амьдрч байгаа гинэ. Ургуулаар л эзнийг хайрлаж байна гинэ. Гүй хизээ хайрлсан намайг. Бурханыг хайрлагч байхаас илүү зугаа цэнгэлийг хайрлах болно. Итгэл сүсэг дүртэйч хүчийг нь үгүйсгдэг. Итгэл сүсэг дүртэй гэдэг чинь. Оо, өстэй. Ариун байгаад л магтан дуудулаад, залбираад л энийг мөргөл үлдэн гэдэг. Бурхан сайн байна уу? Бурхан танд амил тахлыг одоо өргөж байна. Чи одоо бурханаар тоглоод байгаа юм уу надаа? Христ итгэлтэй дүрдөрхтэй гэсэн үг багхгүй. Тэмээ сүмийн байрыг жигсэн сүрлэг сайхан барайд л мөргөлийн одоо цаг гэдэл өстө сүртэй сайхан цаг гаргаад л гадна талаас нь сайхан л. Тэгээ хийм шүтэн шүдэж байгаа хүмүүс хүртэл ийм юм а сайн хийдэг штэ. Итгэл сүсэгт дүртэй. Тэгсэн тэр үнний хүч чадал өвгөнд дуулууртай байдаг тэр хүч чадал ийм юм тэр хүнд байхгүй. Нэгдлэр тэр хүчийг үгүйсгдэг гэж. Мэ сүсэглэг амьдрал байхгүй. Чи тэднээс хол байна. Яагаад Илж Паул Тимотед энэ үгийг 2 дугаар Тимот гэж байгаа нь Илж Паул Ромд тийм ээ 2 жилийн хугацаанд сайн мэдээ тарааж байгаад өгөхийнхаа яг өмнө явуулсан захидал. Тэгвэл чи ертөнцийн хүмүүсийг битгий болоорой гэж байгаа ч гэсэн итгэл сүсэг дүртэй хүмүүс бол бурханд итгэдэг гэж одоо тийм одоо хэлбэр дүртэй хүмүүс байна. Гэтэл итгэл сүсгийн хүч чадал нь байхгүй юу вэ? Дуулууртай амьдарч чаддаг уу? Бурханы хаанчлал үг хилэндээс хүч чадалд байна. Гэсэн тийм ээ уруулаараа бол сайн байна. Бурхантай ойрт байна. Гэтэл биеэр амьдралаараа бурханаас бол хэдэн мянган бэр цаана. Энэ бол энэ төгсгэлийн үеийн хүмүүсийн дөр дөрх юм аа.
Мэдүүхэн гарцаагүй энэ төгсгөлийн үед энэ гемт ертөнциос тусгай байх хэрэгтэй. Бүх юмсийн төгсгөл ойр ирчгээд байна. Эрүүл ухаандаа сонор сэрэмжтэй бай гэсэн. Тэгээ 1-р бүлэг 4-р бүлэг дээр хэлсэн баг. Төгсгөлийн үе ойртох чинь гим нүгэл дүүрч байна. Үеэрийн өмнө энэ ертөнц гим нүглээр дүүрчсэн байсан тайдл одоо энэ ертөнц гим нүгэл дүүрэн байна. Ноа тэднээс тусгаар байсан. Бурхантай хамт явсан. Тийм учраас тэндээс бурхан аварсан биз дээ. Энэ төгсгөлийн үед бид өхөн ариунаар тусгаарлагдах байх хэвээр. Мэдүхэн аврагдсан хүн энэ ертөнцид амьдарч байгаа гэсэн энэ ертөнцийнх биш. Энэ ертөнциос эзнэр сонгогдсон хүн. Төвний хаанчлал руу орохоор тусгаарлагдсан хүмүүс юм. Бид өхөн бурхны хүч чадалд итгэхгүй, бурхны үгэнд дуулууртай байхгүй, өөрийнхөө аргын дагуу амьдрснаас олж бурхны бидэнд өгөх хүсэж байгаа нэгүслэг хүртэл өөр хааж байна. Энэ бүхий л гамшиг. Тэмээ чам дээр ирж байгаа сайн сайхныг чиний гим нүгэл хааж байна. Тэглэр чи өөрийнхөө аргын дагуу амьдраад байна. Бурхнаас авахгүй байна. Бурхны хийх гээд байгаа ажлыг ажил дуулууртай байснаар дуулуургүй байгаад байна хүмүүс. Бид өхөн бурхны хүч чадалд дуулууртай байгаад бурхны үгэнд амьдраад байх юм бол бурхан биднээ дамжуулан илүү агуу үйлсийг бүтээх гээд байдаг. Гэтэл бид нар хязгаарлаад байна. Бүр түүнийг нь үгүйсгээд байна. Бид өхөн дуулуургүй байгаад л залхуураад л өөрийнхөө дураар амьдраад байвал бурхан биднээ дамжуулан юу хийх юм бэ? Юу ч хийхгүй. Бурхны хийх гээд байгаа хүсээд байгаа ажлыг бид өхөн хаагаад байна. Түүнийг нь хязгаарлаад байна. Хүчийг нь үгүйсгээд байна. Тэгэхээр бүгдээрээ тийм байж болохгүй. Тэгм учраас 1-р Тимотей 6:10 дээрээс харуул. Мөнгөнд дурлах нь хамаг модын үндэс мөн. Шунсан зарим нь итгэлээсөө төрж төмөн зовлонгоор өөрсдийгөө сүлбжээ гэсэн. Мөнгөнд дурлах нь хамаг муугийн үндэс мөн. Тэр үндэснээс ахуулаад л одоо үр жимс нь дэлгэрэл гарах хэвээр байна зүгтээ. Ариун сүнсний үр жимсийг ургуулах хэвээр атал чинь энэ мөнгөнд одоо дурлаж байгаа хүн бол тэндээс ахуулаад бүхий л гим нүгэл эндээс урхан гарч ирдэгтэй адил. Хорон муугийн үндэс мөн. Тэгээ мөнгөнд дурлана гэдэг чинь мөнгөнд бүр ингээл шунхаарад л мөнгөн сэтгэлээ алдаад л мөнгөл байх юм бол мөнгө өөрт нь аз жаргалыг өгөх юм шиг бодоод байгаа. Энэ чинь одоо мөнгөнд дурлана үү гэдэг өөр юу гэх юм. Тэгээ хамаг мөгийн үндэс мөнгө гэж байна. Гэхдээ тийм л байна шүү дээ. Шунсан зарим нь энэ мөнгөийг хайрлал мөнгө рүү ингээл гүнгэл байгаа хүмүүс бурхны тусламжаас илүү мөнгө өрийг нь хамгаалан туслана гэж бодоод байгаа хүмүүс. Эдгээр хүмүүс чи итгэлээсээ төрдөг байна. Энэ чинь үгэнд итгэн гэхээс илүү мөнгөнд илүү итгэхэд байна. Мөнгөний хүч чадалд итгэхэд байна. Эдгэлээсээ ингээд төрч эдгэлээрээ итгэлээсээ төрөх юм бол өөрийнхөө дураар амьдрна. Ингээд төмөн зовлонгоор өөрсдөө сүлэвж. Энэ чинь өөрийнх нь тохирол байхгүй. Амар 50 дэргүнд байхгүй. Зарим хүмүүс одоо хувцаа энтер юм хийдэг. Өөрийнх нь авсан одоо хувцаа нь өсөх юм бол даралт нь буурал. Хувцаа нь буураад ирэх юм бол даралт нь өсөөл иргэлдэг. Энэ хүн одоо өөрийн ухаангүй байна шүү дээ. Өөр унтахчгүй байна. Нойрон ч өрөхгүй. Тэгж байгаа дараа хувцаанаас өмнө өгөх нэ тэр. Христ итгэж бид хүмүүс бол өөрт байгаа бүхэл зүйлс маань өөрийнх биш эзнийх юм байна гэдгийг мэдэх хэрэгтэй. Мөнгөнд дурлалгүй байгаадаа сэтгэл хангалуун бай гэсэн. Би чамаа хизээч орхихгүй чамаа хаяхгүй. Эзэн миний туслагч. Иврэ 13:5-6 дээр дэндэр гарч байгааг та бүхэн уншдаг үү? Бага юмдаа сэтгэл хангалуун бай.
Тэмээ ихийгч өгсөн бай, багыгч өгсөн бай, бурхны өгснөр сэтгэл хангалуун байх учиртай. Эзэн хамт байна гэсэн үг үүдтэй. Бага юмд сэтгэл хангалуун бай. Би чамаа хизээч орхихгүй, чамаа хаяхгүй. Эзэн надтай хамт байж, надад солдолгүй. Эзэн миний туслагч юм. Гэтэл юунаас айх юм? Юун цанаа зовх юм? Нэг дүүргөр энэ 6-гийн 19-20 дугаар ишлэл дээрээс харуул та нар өөрсдийнх бус юм аа. Та нарыг үнтэйгээр худалдаа авсан тул биеэрээ бурханыг алдаршуул гэсэн. Миний биеч дээр сүнсч дээр эрүүл мэндч дээр надад байгаа бүхэл зүйл өөрийнх минь биш. Эзнийх байхгүй юу? Минийх гэдэг юм хаана байх юм ер нь? Энэ ертөнцийн дээр та юм авчирсан юм уу? Энэ амийг мань хүртэл эзэн өгсөн, энэ биеийг мань хүртэл эзэн өгсөн үнтэйгээр худалдаад авчглаа. Миний энэ эрүүл мэнд надад байгаа эд хөрөнгө ихч бай, багч бай. Энэ чинь эзнийх байхгүй, минийх биш. Ингээд биеэрээ бурханыг алдаршуул гэж. 1-р шаш дээр 29:14 дээрээс харуул. Давид ариу өргөөг барихын тулд өөрийнхөө бүх зүйлийг өгсөн. Ард дүмж гисэн баяр хөөртэй зүрх сэтгэлээр өргөсөн. Бурхан ариу өргөөг босгоно гэсэн бүгд баярлаад өргөсөн. Давид залбиранга би болон миний ард дүмэн хэн болоод ийхүү сайн дураараа эргэж чадсан юм бэ бурхан танд? Энэ бол бурхан таны мутраас ирснийг бурхан танд бид өгсөн төдийл юм а гэсэн. Эзнээс авсан зүйлээ эзэнд өргөсөн төдийл юм а гэдэг. Энэ бол бүгд эзнийх байхгүй юу гэнэ. Ямар баттайгаар тэмдэрдэг гэж хэлсэн бэлээ. Бид бүхэн эхлээд мэдэх ёстой зүйл нь аврагдхаас өмнө бол минийх минийх гэж, чинийх ч минийх гэж амьдэрсэн. Харин аврагдсны дараа бол энэ бүх зүйл бурхных юм аа. Бурхных. Миний сүнсч дээр, миний биеч, миний амьч надад байгаа бүхэл зүйл. Бүхэл зүйлээ Есүс дөрхөн харамгийгээр зориулъя. Зориулаад байгаа юм шин чинь эзний юмыг эзэнд л буцааж өргөж байгаа юм. Үлс 4:32 дугаар ишлэл дээрээс харуул Иерусалимд байгаа анхны чуулганы итгэгч нар тийм ээ. Өөртөө өөрийнхөө гэж өөрийнх гэж байгаа юм хинч байсангүй. Минийх гэсэн хинч байсангүй. Юу вэ? Хинийх вэ? Бүгд бурхных юм аа. Гэхдээ тэр хүмүүс үнэхээр гайхалтай байгаа ч. Одоо бид хүмүүс бол надад байгаа юм бүгд минийх шүү гэл. Миний юмд битгий хүр. Бурхан тааж гэсэн миний юм битгий үрээрээ гэл бүх зүйлийг л өөрийнхөө гэдэг юм. Гэтийн байж болох юм уу? Тэгээ энэ эрх мэдлийг бурханд өгөх хэрэгтэй. Одоо өмчөө шилжүүлэх хэрэгтэй. Энэ гэр жигсэн миний гэр нэг худалдаад авах юм бол одоо тэр эрхийг нь шилжүүлдэг үстэй эзэмших хэрэгийг. Тэгээ нээс тэрэн рүү гэл. Бид нэр эзэмших хэрэгээ эзэн рүү шилжүүлэх хэрэгтэй. Тихгүй байх юм бол үүнийг өөрөө сахих гээл, өөрийнхөө эд хөрөнгийг тийм ээ бүр илүү өсгөх гээл хүмүүсээ юу ч хийхгүй зүгээр тэнгэр хараад л байж гисүү биш үү? Мэ? Ажил хийхийг үл хүсэн тэр хүн бүү ид гэсэн. Эцэнгүүлэн бид ажиллаа хийлгүй явах. Тийм ээ мөнгө олно. Энэ бол миний хөлс, миний зүтгэл, золиослол байгаад байгаа юм биш. Есүсийн цус хүртэл түүн дээр түргэгдэж гисэн байгаа юм аа. Миний биеж гисэн сүнсч гисэн надад байгаа энэ бүх зүйл эзнийх واخгүй юм. Эзний имийг тийм ээ энэ авсан зүйлээр нь би хичээнгүлэн одоо ажиллаад олж ирж байгаа энэ өгөгдөж байгаа зүйл бүгд цус төрхөгдсөн зүйл байхгүй. Еврей 9:21 дээрээс харуул Бурханд одоо хэрэглэгддэг бүхэл сав суулганд цус цацсан юм байдаг аа гэсэн. Бурханд үйлчлэгддэг дээр өргөн дотор байдаг зүйл бүх зүйл цус цацагдсан. Тэгвэл биднэрт байгаа бүх зүйлийн дээр Есүсийн цус цацагдчихсан юм. Тэгвэл энийг дураараа хэрэглэх үү?
Бид бүхний итгэл бол эндээс ахуулаад эхлэх хэрэгтэй юм аа. Бүх зүйл бурхныг гэдгээс ахуулаад эхлэх хэрэгтэй. За тэгэд бурхны юмсыг бурхан өөрөө сахин хамгаална. Бурхан хамгаалаа гэсэн үнийг мэдэх хэрэгтэй. Бурхан бид бүхнийг хамгаалж удирдах сахин хамгаална гэсэн итгэх хэрэгтэй. Матай 6-гийн 33 дугаар эшлэлээрээс харуул гагцгүй эхлээд ургын хаанчлал зөвхөн байдлыг хай. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Юу идэх үлээ, юу уух үлээ, юу өмсөх үлээ гэж санаа буу зов. Та нар талын сараан зэцгийг ургаж бууг ажиглаач. Өнөөдөр байгаад маргааш цухан таягдах хээрийн өмсгийг бурхан инхүү гойдог юм бол тэгэх тусмаа та нарыг илүү гойхгүй гэж үү. Тэнгэрийн шуудыг хараач. Та нар энэ олон шуудаас үлэм жилүү үнцэнтэй биш үү? Бурхан бүгдийг мэддэг юм аа. Та нар хийх ёстой зүйл гэвэл эглээд бурханы хаанчлал зөвхөн байдлыг хайх түн. Сайн мэдэг тараагаад олон сүнслүүдийг аврагдуулах нь бурханы энэ хаанчлал тэлж байгаа хэрэг юм. Аврагдсан хүмүүсийн дотор бурханы үгэнд дуулууртай байж бурханы хүслийн дагуу амьдарч итгэгчнэр биенийг хайрлаад амьдрах нь бурханы зөвхөн байдлыг хэрэгжиж байгаа мэнсний дараа гадагшаа сайн мэдээ тараагдж тийм ээ. Бурхны хаанчлал тэлж байна дотгошоо ахын дүүснэр би нэг хайрлах юм бол тэг юм бол мах бод чинь хэрэгтэй бүхий л зүйлсийг та нарт нэмж өгё гэж. Ингээд амлажчихсан байгаа биш үү? Надим учраас бид өхөн бурхны хүслийн дагуу л амьдраад байх юм бол бурхан хариуцнаа гэдгийг ч ихсэн бид өхөн итгэх хэрэгтэй. 1-р Тимот 6-гийн 17-дэрээс арах юм бол бие бүтэ эдгэрнгийн тодорхойгүй байдалд бүү найд. Харин биднийг баясгах хүнээр ариун хангагч бурханд найд. Бүгэл нэгүсэл бурхан өгдөг усраас бүх зүйлийг ариунаар өгөгч бурханд найдвараа тавиад амьдраа. Сайн нэг үлд. Сайн үлсээр баян байж өглөгч өгөөд хуваалцах хүсэлтэй бай. Тэмэ өөрт байгаа зүйлээ зүгээр атгахчаал ингээл хумайл ингээд байлгүй. Тэмэ өөрийнхөө эд хөрөнгийг зүгээр ингээл атгаал ингээл хураага суугаад байна. Уу яа ята байц юм уу шиг. Хожим хойн Дээ нэг хотод нэг гадаад хүн ганцаараа амьдэрдэг хүн байж тэр хүн өөд улсын юм байна л да. Тэгсэн орон нарсан чинь зүгээр орон доор нь дүүрэн мөнгө байж. Зүгээр нэрээ өстө өхөдлөө зов зүдэрч ажилласан хүн байгаа. Энэ бодтой бас үйл явдал юм. Бүх олсон мөнгө одоо бэлэн мөнгө болгочихсон. Орныхон тийм ээ матрасныхан доор харах юм бол зүгээр тэр жигтэй мөнгө байгаа. Тэгээм хаалгаа татчихад л орой мөнгө таалал мөнгө үнэрлэл хэвчээ яасан сайхан гэж байгаа өгч гисэн. Асар их мөнгөтэй байсан шүү дээ. Тэмэ олон хоног хэрэглэх юм а хураачхад л одоо идэж ууж сайхан амдрий гэсэн мунхаг чи яг энэ шин амчин чамаас нэг хэвтэн. Чинийх тэр чин хинийх болох юм бэ гэсэн. Өөрийнхөө төлөө л ид хөрөнгийг хураачдаг. Бурхны төлөө бол дүүч хий чадаагүй хүн. Монхог хүн. Бид бүхэн энэ газар дээр амьдарч байгаа хэрнээ бурхны хаанчлалын төлөө ажилдаг хүмүүс юм. Махуудтай амьдарч байгаа хэрнээ сүнслэг тэр ертөнцийн зүйлээ амьдарч байгаа. Цаг хугацаанд дотор амьдарч байгаа хэрнээ мөнхийн зүйлсийн төлөө амьдардаг хүмүүс. Хачирхалтай хүмүүс байгаа ч тэ бид чинь. Энэ ертөнцийн хүмүүс яаж үүнийг ойлгох вэ? Бид хүндэг өгцсөн цаг хугацаа бид энэ газар дээр амьдарч явах хугацаанд хичээнг гүлэн ажиллаж хөдөлмөрлөж зүтгээд тэр олж авсан зүйлс ари өчөөхөн жигсэн тэр бол үнтэй зүйлээ үнтэй зүйл тэрийг маш үнтэйгэр хэрэглэх ёстой үздэй бид чинь бурхны ариун ажлын төлөө бурхны хүслийг гүйцэлдүүлэхин төлөө бурхны төлөө бурхны юмсыг бурханд нь өргөх хэрэгтэй Давид шиг эзний имийг эзнээс авсан зүйлээ л эзэнд нь өргсөн төдий юм а баяр хөөртэй сэтгэлээр өргөсөн. Тэмээ түүгээр ариун өргөг барьяа үзтээ.
Бид бүхэн сайн дураар баяр хөөрөөр өргсөн зүйлсээр сайн мэдээг тараагаад тэр сайн аврагдсан хүмүүсээр дамжуулан бурхны тэр сүнслэг орших бидний амьдрах газар баригдаж байгаа гэж хэлж байна. Энэ жил одоо тэгэлэр энэ христтэгч хүмүүс энэ эд хөнгөн дээр өөрийгөө захирах. Ингээ бурхны хүслийн дагуу илүү яаж сайн өөрийгөө захиргаад иж бурхны хүслийн дагуу амьдрч үнийг хэрэглэх вэ? Энэ чинь л өөрийгөө захирах байдал юм гэж хэлээ үстэй тэгэлэр. Одоо бидэнд байгаа юм ихч вэ, багч вэ, өөрийн мань хэрэглэх гэж юм байна. Сайн мэдээний төлөө зарцуулах хэрэгтэй юм гэж байна. Ахын дүүс нарийнхэн төлөө хэрэгтэй зарцуулах юм гэж байна. Маш тохиромжтой гоор үнийг та сайн тооцоолоод хэрэглэх хэрэгтэй бид нар. Энэ бол христтэгч хүний өөрийгөө захирах амьдрал. Өөрийгөө захирж амьдрна гэдэг нь христтэгч хүний итгэлийн амьдрал дүр туйлын туйлаас чухал асуудал юм аа. Тийм учраас та бүхэн тасралтгүй хэлж байна. Магадгүй та бүхэн жигсэн цэхэнд нь бүр хангинтал би бараг сэтгэлд нь шингэтэл энэ үгийг хэлж магадгүй яагаад хүн гэдэг дорхоноо мартаж чаддаг байхгүй. Тэгэлэр бид нэр бурхны хүч чадал ихээс илүү өөрийнхөө хүч чадалд ингээл найдад амьдрдаг учраас дэмий зовоод байна. Тэгэлэр өөрийгөө ингээл түмэн зовлонгоор сүлбжээ гэсэн. Тэгээд бурхны ажилдыг хязгаарлаад байна. Бурхны ажилыг ингээд загэр ингээ хаагаад байна бид хүм. Бурхны хийх үсэж байгаа ажлыг байнгын хойшлуулал хүчгүүлээд байна. Бид нэр бурхны хүч чадалд найдаад бурхны үгэнд бүх хүчил, бүх санаа, бүх оюун ухаан, бүх хүч чадлаараа дуулууртай байвал тийм ээ. Бид нэр дэлхийн сайн мэдэн бүх хүсэл, бүх хүчээрээ, бүх хамтын зүтгэлээрээ гэсэн. Бүх хүч, бүх сэтгэлээрээ бүгдээрээ хамт оролцох юм бол хэдхэн жилийн дотор бурхан биднээ дамжуулан агуу их үйлсийг хийх байтал гэтэл бид нэр тгийж чадахгүй байгаа учраас байнга цаг ингээд сунгагдаад урцсаад л байна. Яг үүтэ нэг нэгээр хүн аврагдаж л байна. Гэхдээ бол бурхан үүнийг хараа сэтгэл хангалуун биш байгаа. Нэг хүн 30, 60, 100 дахин их үр жимсийг ургуулах хэрэгтэй атал тийм юм болж гинүү. Тэг үр тарцхаар л 30 дахин, 60 дахин, 100 дахин одоо ургахгүй байгаа үү тэ. Гэхдээ эн чинь яавал үхүүл гэсэн үг байхгүй юу? Үхүүл гэдэг чинь өөрийгөө залээсэл бол гэсэн. Гэтэл өөрийгөө хайрладаг, мөнгөн дурладаг, тийм ээ өөрийгөө хичээдэг Бурханд найдахгүй зүгээр л өөрийгөө төлөөл амьдраад байгаа учраас Израилийн ард түмэн 40 жилийн хугацаанд чөлд бодлож байгаад үгсэнтэй адилхан үгүй бид нар тийм л байдалд орчиход байна. Бидний амьдрал. Тэгэлэр одоо дэндүү ширүүн хэлсэн юм шиг боловч яг одоо Бурханы үг юм чинь яг зарахгүй нэ. Та бүхэн энэ үгийг хүлээж авах хэрэгтэй. Шинэ ондоо бүгдээрээ минут энэ жилдээ үнэхээр одоо эрүүл ухаантай байгаа л хийж чадаагүй зүйлс энэ жил хийцгээе. Өдөр бүр хичээнгүүлэн залбирая, Библийг хичээнгүүлэн уншия. Өдөр тиймээ заавал хэдэн бүлэг Библиэсээ уншия. Уу дөрвөөс дээш бүлэг унших га та бүхэн хичээ гэдээ гараа. Тэгээд одоо өөрийнхөө чадах энергиэр жижиг зүйлээс ахуулаад нэг нэгээр нь дуулууртай байгаа хэрэгжүүлээ. За ингэж байх юм бол дараа нь Бурханы үгэнд дуулууртай амьдрах нь тийм хэцүү зүйл биш болно. Заавал тэгэж амьдрахын төлөө хичээгээсэ гэж үсэж чинь залбирцгаая. Энэрэнгүй бидний бурхан аваа. Эцний үнэ цусаар бид бүхнийг аварч өгч үлдсэн амьдралдаа бурхан дүүлчлэн сайн мэдээг тарааж эзэн таны ажилдаг чуулган дотор дуулууртай байж амьдрахаар хамт аж өдөрдөж байгаа нэг үсэлд талархлаа. Бид нарийн бие сэтгэл сүнсч бидэнд байгаа бүхэл зүйлс эзэн танихт бол эзэн та захирч өдөрдөж эзэн та өөрийнхөө хүслийн дагуу хэрэглэн бид бүхнээр дамжуулан зөвхөн бурхан таны ариун хүсэл биелэхэд таалуслаарай. Дахин энэ ертөнцийн хоосон зүйлсээ сэтгэлээ алдалгүй өөрийнхөө махуудыг дагаад амьдралгүй харин бурханы ариун хүсэл алдрын төлөө амьдарч чадхаар эзэн минь бид нарыг захираарай. Бид бүхнийг удирдаарай. Энэ жил илүү олон сүнстүүд аврагснаар бурхан танд алдарна байхад туслаарай.
одоо тасралтгүй явагдаж байгаа энэ сайн мэдээний семинарууд олон сүнснүүд аврагдаж чадхаар бурхан та ажиллаа явуулаарай. Эсвэл хугацааны дараагаас эхлэх семинар илүү олон сүнснүүд аврагдсанаар бурхан танд алдар нь байхад тусалж бидний хүн төсөр бурхан таны энэ ариун үйлсийн төлөө хийх ёстой зүйлс юу вэ гэдгийг ойлгож ухаарад хэрэгжүүлэхэд биднийг удирдаараа бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.